Баримтгүй үзэгчтэй танилт телевизийн хариуцлагатай нийгэм төлөө ярилцлагын нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Өнөөдрийн манай нэвтрүүлэгт зочноор Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны ерөнхийлөгч Эрдэнэ Нат оролцож байна. За сайн байна уу та? Аа сайн байна уу. Сайхан сайхан шинжлэв. За тэгэхээр өнөөдөр та бас мэдээлэл хийж засгийн газарт шаардлага хөрвүүлж байгаа мэдээлэл хүмүүс ч бас харлаа. Энэ талаар бас дэлгэрүүлж зарим зүйлийг бас тодруулъя гэж утсан. А ер нь бол үйлдвэрчний эвлэлийн холбоо бол мэдээж үйлдвэрчин хөдөлмөрч ард иргэдийн одоо эрх ашгийг хамгаалах ийм чиглэлтэй байгууллага за энэ чүүднээсээ одоо шаардлага хөрвүүлж мэдээлэл хийсэр ирсэн. А яг энэ чиглэлийн мэдээллүүдийг бол өмнө нь бол удаа дараа хийдэг цалин хөлс нэмэх шаардлагыг тавьдаг. За цалин хөлс нэмэх энэ шаардлага биелүүлээ гэхэд энэ дээр одоо бас нөгөө талдаа ийм асуудал яригддаг нь цалин хөлсийг нэмэгдүүлэх юм бол эргээд инфляци өсөх гэдэг юм уу ийм асуудал гардгаа гэж одоо үзэх тал байгаа тийм ээ. Энийг та бүхэн юу гэж хардаг? Одоо өнөөдрийн энэ үнийн өсөлт энэ нөхцөл байдал хүнд байгааг бол хүмүүс бүгд ойлгож байгаа. А ийм үед цалин нэмэх нь бүх асуудлын шийдэл байж чадах уу? Тэгэхээр энэ улс орны ерхий одоо гол зорилго үндсэн хуулийн дээр заасан ч байгаа. Хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм байгуулъя. А монголчуудын одоо ажил амьдрал хүмүүнлэг иргэний одоо нийгмийн гол одоо бас тавигддаг шалгуур бол хүн маань өөрөө хөдөлмөрлөх ёстой. А хөдөлмөрлөл нь бол бодитоор үнэлэгддэг байх ёстой. Ар гэр өөрийнхөө болон ар гэр үр хүүхэд болон одоо гэр бүлийнхээ өмнө хүлээсэн үүргээ биелүүлэхэд эдийн засгийн болон санхүүгийн одоо эрх нь хангахдахгүй байсан тохиолдол одоо болвол энэ өөрөө эргээд одоо нийгмийн бас тогтворгүй байдлыг үүсгэдэг. Тухайн гэр бүл иргэн улс орн байгуулга гэдэг. Тийм учраас өнөөдөр бол бид нэр зөвхөн засгийн газар ихээс илүүтэйгээр нийгэмд хандаж ер нь Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо ямар одоо асуудлуудаар энэ жилийн хувьд ажиллах вэ? Саяхан одоо цагаан сарын өмнөх мана ерөнхий зөвлөлийн урал болсон л доо. Удирдах зөвлөл гэсэн үг. За энэ удирдах зөвлөлийн бол одоо нийт аймаг салбар гишүүн байгууллагыг төлөөсөн одоо 55 одоо хүн бол байдаг. За эдгээрээс бол одоо нийгмийн эдийн засгийн өмнө тулгамдж байгаа. Ялангуяа ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн хүрээнд тулгамдж байгаа асуудлуудаа бол бид өхөн хилцсэн шүүж. Өнгөрсөн жилийнхээ бас одоо алдаа оноог дүгнэж энэ жилийн хувьд бол тавьж байгаа зорилтуудаа тодорхойлж тэр чиглэлээрээ нийгмийн түвш байгууллагуудаа бол тодорхой санал шаардлага бас хөргүүлдэг. За үүн дунд бол одоо нэлээд олон багц асуудал байж байгаа. Цалин хөлс бол зөвхөн нэг хэсэг асуудал. Тэгэхээр манай улсын өнөөдөр одоо хамгийн доод цалин буюу хөдөлмөр хөлсний доод хэмжээнээс ахуулаад үзэхэд сая бол оны эхнээс бол одоо 550 сая төгрөг болж байгаа 33 орчим хувь нэмэгдлээ. За уул нь бол энэ хэмжээг бол одоо өнгөрсөн жил нэмээ гэдэг уулны ярьсан боловч хуулийн бас нэг юм гарц гаргалгаа болж өгөхгүй байсан. Өөрөөр хэлбэл төсөв батлагдхаас өмнө энэ хөдөлмөр хөлсний доод хэмжээг одоо тогтоогүй бол тэр энэ бүр дараагийн дараа жилэс мөрднө гэдэг юм хуулийг гаргасан. Энэ ч өөрөө одоо нэг талаар бол одоо бас Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны саналыг аваагүй гаргасан санал юм байна. Тэгэхээр манай нэг цагийн хөдөлмөр хөлсний доод хэмжээ маань үндсэндээ нэг 92 одоо 3 цент байна л да. 1 доллар өрөхгүй нэгс өгч штэ. Сая амжиргааны баталгаатарч доор төвшин гэж тогтоодог. Энэ юу хэлж ийм вэхээр нэг хүн хамгийн наад зах нь хэдэн төгрөгтэй орлоготой байгаа нөхцөлд нэг сарынхаа хэрэгцээг одоо хангах бай. Өөрөөр хэлбэл хоол, хүнс одоо бус наад зах хэрэгцээ биш үү? Дулаан, цахалгаан одоо усч гэдэг юм уу? Энийг ингээд тооцоод үзэхээр 313 сая төгрөг, 270 сая болсон 313 сая төгрөг болсон байна. Нэг хүн дээр. Тэгэхээр нэг 550 сая төгрөгийн цалинтай хүнээр тооцож үзэхэд өөрөөсөө гадна тэр хүн чинь ажил хийж байгаа нөхцөлд нэг хүүхдэд тэжээх хэрэгтэй болно гэдэг. Нэг ажил хөдөлмөр эхэлж байгаа хүнд ойролцоогоор 2.5 хүн ногдож байгаа манай Монгол улсад. Хүүхэд одоо ахмад төгшд гэдэг юм уу те ажилгүй хүмүүс гэж тооцох юм бол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс гэдэг. Гэтэл нэг хүн ойролцоогоор 2.5 хүнийг тэжээн тэтгэж тэрний өмнө хариуцлага хүлээж өөр хүүхдийнхээ хань ажлынхаа өмч гэдэг юм уу те. Тэр хөгжлийн бэрхшээлтэй босоод одоо өргөдөхөө мөн. Ингээ үзэхээр 313 мянгыг 2-оор үржүүлээд бодъё л та. Одоо өөрөөсөө гадна нэг хүүхдээ одоо нэг сарын одоо наад захын хэрэгцээг хангахын тулд ингээд аваад үзэхээр 626 мянга төгрөг болж байгааз 550 мянга өрөхгүй байгааз. Тийм учраас ажил хийж байгаа хүн зөвхөн өөрийгөө
одоо тэжээж авч чухал юм хэмжээний одоо цалингийн доод хэмжээ байна гэж үзэж онлын үзүүлэлт нь энэ байна. Тийм учраас бидний хувьд бол Монгол улсад энэ хөдөлмөрийн үнэлэмжийн асуудал бол жил болгоо 5-10%, за 20% янз янз зарим жил огт нэмэгдэхгүй. Тэгээ сая одоо цалин өсөлтийн хувьд бол оны өмнө бол тодорхой хэмжээгээр цалин өсөлт орлогыг бол одоо нэмэгдүүлсэн төрийн албаа хүчтэй хувьд л. За ингэж нэмэгдүүлэхдээ харин ялгууртай нэмэгдсэн гэдэг асуудал гараад ирсэн. Өөрөөр хэлбэл одоо хэвлэл мэдээлэл нэлээд одоо явагдсан. Манай зарим салбарын үйлдвэрчний нэвлэл холболч мэдээлэл хийсэн. Төрийн зарим өндөр албан хаагч нар бол одоо цалингийн нэмэгдэл нь яг цалингийн шатлалын ингээд шахаад ирэхээр 200-аас 300 орчим мянга төгрөг нэмэгдэж байгаа зарим хүн. А гэтэл зарим баг тушаалын нөгөө ТУ-гийн одоо 1-с 3 дугаар шатлалын ажилчдын цалинг аваад үсэх юм бол тохиолбол нөгөө харуул манай ч жижиг үйлчлэгч одоо хүүхдийн цэцэрлэгийн одоо тэ тогооч төр гэдэг одоо хүмүүс шүү дээ. Энэ хүмүүсийн цалин оролцоогоор нэг 15-аас 30 орчим мянга төгрөг нэмэгдсэн байгаа. Тэгэхээр хүмүүс энийг юуг шаардлага үүсгэсэн юм тавьж яах вэ? Ийм ялгууртай байдлыг бий болголоо. Өөрөөр хэлбэл хамгийн бага цалин орлоготой эсхийнхаа цалин өнсийг орлогыг дээш нь одоо бас болгож чадсангүй. Тийм учраас энэ асуудлыг бол дахиж авч үзээч ээ гэдэг юм асуудлыг тавьсан. За нөгөө талаар яг хөө манай хөдөө орон нутаг төрийн албан хаагчдын цалин өнсийн одоо 20 орчим хувиар одоо нэмэгдлээ. Олон жил бас ярьсан да энийг. Ер нь бол төв рүү тэмүүлэх цалингийн ялгаатай байдал. Тухайлбал Улаанбаатар хотод байж байгаа 1 литр бензин ийшээ хаша одоо гараад одоо Эрдэнэт гэдэг юм бол те булганд гэдэг юм уу. За цаашлаад одоо Хөвсгөл, за тэгээ ус ховд дорнод одоо ингээд аймагуд ингээд ууцсангууд одоо илүү үнэтэй байгаад байна шүү дээ. Амжиргааны өртө өндөр байгааз. Тийм учраас энтэн хоёултуулаад нэг 20 орчим хувиар нэмэгдүүлээ гэдэг шийдвэр гар оны ихнес мөрдөгдөв явж байгаа. Энэ бол одоо ялангуяа хөдөө орон нутгад байж байгаа хүмүүс юм бол одоо цалин өсөнд нь тодорхой хувь нэмэлт болж байгаа. Тэгээ ер нь нийтдээ гişүүд иргэдээс тавьж байгаа гол зүйлүүд ерөөсө хөдөлмөрийн үйлдвэрлэж маш бага байна. Энэ байдлаараа байх юм бол маш олон ажилчид маань төр хувь эмнэлэг сургууль гэлтэхгүй бидний хамгийн одоо чадaltaа хамгийн одоо сайн ажиллаж байгаа одоо өндөр хангамж цалин хөлсөнд ор доктортой ажиллах хөстэй ажилчид маань бүгд найрамдах солонгос улс, Европын холбоо, Австрал, одоо Америк гэдэг юм энэ улсууд руу үндсэндээ цагаачлаад бол энэ хөдөлгөөн нэлийн эрчимжж байгаа юм л да. Энэ өөрөө эргээд хүний нөөцийн хомсдол бүх салбарт орно. Энэ эргээд юу гэхээр Монгол улсад баялаг бүтээгээ цалин хөлс орлого ороод устдаа татвар төлөөд нийгмийн даатгалыг хөрөнгөлүүлээд үйлчлэгээ сервис аваад тийм үү энэ эргээд нөгөө эдийн засгаа солонгоруулах гэж ярьдаг. Ийм юм маань одоо багасна гэсэн үг болж байгаа. Цалин хөлс нэмэхэд бас ийм олон асуудал байна л да. Одоо зөвхөн цалингийн хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг нэмэгдүүлэх нь энэ нийтэд энэ хүмүүсийн авж байгаа цалин дундчийг одоо нэмэгдүүлж чадах уугүй гэдэг дээр одоо ингэж бодогдож байна. Цалин хөлсний хөдөлмөрийн доод хэмжээг нэмэхээр энэ мэдээж одоо төрийн албаны цалинтай хамааралтай тийм ээ. Ховын хвшлийн байгууллагууд цалингаа нэмэе гэхээр нөгөө татвараасаа болдог гэдэг цахим сүлжээ ч гэсэн явж байгаа шүү дээ. Нэг ажилтнаа 2 сая төгрөгийн цалин өгье гэж сэтгэл байна. Өгье гэхээр одоо ийм хэмжээний татварыг төлөх болчоод байна. Энэ ийм учраас одоо цалин хөлс нэмэхэд бас их хүндрэлтэй бизнес эрхлэгчдэд дэмжихгүй байна гэсэн юм санал өгдөг. Тэгэхээр цалин хөлсийг нэмэгдүүл гэдэг нь зөвхөн яг ингээд огцсон энэ хөдөлмөрийн хөлсийг хэмжээг нь нэмэгдүүлэх биш, зохицоор нь ингээд бас харах хэрэгтэй болоод татварын бодлогыг өөрчлөх юм уу гэдэг. Өнөөдөр бид тэрийг бас давхар тавьсан байж байна. Цалин хөлс орлогоо нэмэгдүүлж байгаа аж ахуй нэгж байгууллагуудыг дэмжих хэрэгтэй байна. Гэхдээ манайх нэг зүйл яриад байгаа. Нийгмийн даатгалын байхгүй болгочих, бүрэн хөнгөлөлт байхгүй болгочих гэж яриад байгаа. Тэгэхээр нийгмийн даатгал чинь ирээдүйдээ бид хөдөлмөр эхэлж байгаагийн хувьд хадгалж байгаа зүйл шүү дээ. Одоо харамсалтай зүгээр сүүлийн олон жилийн нийгмийн даатгалын саналууд дэндүү олон одоо уваагуугаар дайрч ашигладаг, хулгай хийдэг, мөнгөний банкнд одоо тавиад алддаг, банкар дамжуулаад одоо янз янз эрх мэдэлтэй хүмүүс нь авчаад ерөөсө төлдөггүй. Иймнээс болоод хүмүүсийн итгэл жоохон буурж байгаа. Монголын үйлдвэрчний нийлэл холбооч гэсэн энэ одоо сангийн үйл ажиллагаанд бас маш их шүүмжлэлтэй хандж байгаа. Бид нар саяхан одоо нийгмийн даатгалын асуудал тодорхой мэдээлэл хийсэн. Капитал банкнд одоо 234 тэрбум байсан, 113 тэрбум байж байна. Одоо ах төлөгдөөгөө байж байна. Дахиад одоо тэр Чингис хаан банкнд 90 орчим тэрбум төгрөгийг одоо ингээд төлөөгөө байж байна. Эрүүл мэндийн даатгалын сан мөн ялгаа байхгүй. Тэгэхээр ийм асуудлаас болоод өнөөдөр ихэд эрүүл мэндийн даатгалын энэ тогтолцоо ач гэсэн өнөөдөр яг энэ ард иргэдийн бодит шаардлага санал шаарлага хангаж чадахгүй байна шүү дээ. Эмний үнэхэд одоо сая ингээд харахад үн 2 дахин өссөн байна. Эмний үн өссөн байна. Гурилын үн 2 дахин өссөн байна. Нөгөө залуучууд баг дунд орлоготой иргэдэд мань орон сууцсан дарья гэсэн. Орон сууцны байрны үн ч одоо сүүлийн 2 жилийн хугацаанд 2 жил гарны хугацаанд бол одоо энэ хил гайлын
төвчээ одоо нүүний өсөлтөөс хамааруулаад метр квадрат тутамдаа одоо бараг сая орчим төгрөг өссөн биз дээ. Түүнээс дээш хэмжээгээр. Тэгэхээр энэ асуудал дээр яг хөөр Монголын үйлдвэрчний нийлэн холбооноос яг чиний төрөний хэлдэг тийм цогц бодлогын асуудлыг тавья. Одоо нэг талаар бол үйлдвэрчний нийлэн байгуулах шахах шаардлага нь бидний үүрэг. Ягаад гэхээр ард иргэд чинь хүсэн хүлээж шít. Нэг хэсэг нь өнөөдөр ингээд өрөө тасалхаанда хэдэн тэрбум марн мөнгө хадгалчихсан. Авилгал хэл ахуулаар ингээд тавьчихсан. Уулаар дүүрэн том том одоо хаус, том том одоо өмч хөрөнгүүдтэй тэрний гарал үүсэн тодорхойгүй. Тийм учраас бид нар засгийн газраас тэр зарим талаар тавиад байгаа авилгал хэл ахуултаа тэмцэх асуудлыг бол бид нар бол одоо маш сайн дэмжиж байна. Нөгөө талаар энэ асуудлаах одоо хариуцлага одоо хурдан хэрэгжүүлээ. Авилгалаас орж ирсэн одоо тэр алдагдсан боломжоос орж ирсэн тэр хариуцлагаас тооцсон мөнгнүүдийг тэр цалин тэтгэвэр тэтгэмж нэмэгдүүлэхэд энэ жижиг дунд үйлдвэрлэл аж ахуйн нөхцөл байгууллага дэмжиж зарцуулах шаардлагатай байж байна. Өнөөдөр ихэд нэг автобусны 1000 төгрөг өгөхөд 10% татваргээд авчиж байгаа. Нөөтгөхэд 10% нь авчиж байгаа. Нийгмийн даатгалыгээ дахиад одоо ажилтнаас 12.5, ажил олгогчоос дахиад 12.5 ч гэдэг юм уу. Тэгэхээр бидний шинэ хуулийн төсөл дээр холбоотойгоор зарим нэгэн маш жижигхэн хэмжээний ажилтны хэвийн ажил үргээ гүйцэтгэх хэмжээний тодорхой тоотой тийм үү. Автобусны мөнгөнд ирж буцах гэх юм бол ядаж 1000 төгрөг өгнөсөн. Хоол унаа гэх юм бол өдөрт нэг 100,000 төгрөг өгнөсөн ч гэдэг юм уу. Татвар нийгмийн даатгалын шимтгэл одоо авахгүй байя ч гэдэг юм. Энийг тэр даатгуулагчнаас нь асуу. Төхгүй болохоор нэг тал ажил олгогч нар тэгж хараад байна шүү дээ. Цалин өгөх хэрээр өндөр татвар төлөх гээд байна гэж. Тэгэхээр энэ бол ихдэлтэй бол тэр нийгэм даатгал гэдэг чинь ажилтнуудтай болгож байгаа ирээдүйд нь хадгалж байгаа мөнгө шүү гэдгийг бас ойлгоорой. А нөгөө талаар нийгэм даатгал өргөжийг сайжруулах хэрэгтэй. А өвлүүлэх асуудлыг бол бас бид өхөн тавьж байгаа асуудал бол байж байгаа. Олон жил ярьж байгаа ямар ч хэсэн хуулийн төсөлд тодорхой хэмжээгээр өвлүүлнэ гэдэг асуудыг оруулж ирж тавьсан байж байгаа. Ер нь одоо энэ цалин хөлсөө нэмэгдүүлээ, иргэдийн ард амьдралыг дээшлүүлээ гэдэг чиглэлээр үйлдвэрчдийн эвлэлийн холбооноос олон жил одоо жагсаал цоглон суулт хүртэл зарлал явдаг тийм. Яг үр дүнгүүд хэр гарч чадчихээн. Ямар бодтой үр дүн гарав эсвэл огт ингээд үгийг авахгүй байна уу төр зүсэг. За үр дүн бол би бас одоо мэдээж бидний хүссэн хэмжээнд бол одоо айл үр дүн бол бүрэн 100% гарахгүй байгаа ч тодорхой үр дүн. Би түрүү хэллээ те оны өмнө тодорхой хэмжээгээр салны үндэс нэмэх шийдвэр гарлаа. Харин нэмэгтэй жоохон тийм ялгууртай байдлаар хагдахаар ингээд нэмэгдсэн байгаа учраас ялангуяа баг доод одоо цалинтай байгаа хүмүүс маань үүн дээр бол маш их сэтгэл дундуур байна. Хуваар нэмчихээр тэгж байгаа хэрэгтэй. Өндөр цалингийн өндөр хуваар. А нөгөө талаар тэр шатлал зэрэгэл одоо цалингийн одоо шатлыг босруулахтаа бас их алдаатай шийдвэр гаргасан ба. Тухайлбал соёл урлагийн салбар, за тэгэл мэрэгжлийн сургалт үйлдвэрийн төв, зарим одоо салбаруудад дээр бол гүйцэтгэлээ санхүүжтнэ гэдэг байдлаар үндсэн цалингуудын хөрчлөлт оруулаагүй байцсан. Гүйцэтгэлгээд хэдих гүйцэтгэлийн араас хөөцөлдөхөр зүгээр хөрөнгө мөнгөний араас хөөцөлддөг норм биелүүлэх гэдэг байдлаар явснаас болоод эрүүл мэндийн чанар, босрлын чанарын асуудал эргээд унах ийм эрсдэл өндөр байгаа шүү. Энийг бол одоо манай ялангуяа эмч совилогч нар босрлын одоо салбарт ажиллаж байгаа ажилчид маань одоо биеэрээ тоолж байгаа. Өөрөөр хэлбэл өндөр одоо цалин авахын тулд яг хөөхөр нэг хэсэг цөөхөд хүүхдгийг л олимпиад бэлдээл ингээд байх юм бол нэг ангид 50 хүүхд сурчлаа гэж бодоход 5-ыг бэлдээд 45-ыг хаяа яваад байвал цаана 45 одоо тийм одоо тий босрлын салбарт ажиллаж байгаа тэр сурагчдын одоо босрлын чанарын асуудал байж байна. Нөгөөтэйс нь маш их ялгууртай байдал бас байж байна. Босрлын чанар дээр тийм. Тэгэхээр энэ асуудал дээр бол бидний хувьд энэ цалин хөлсний одоо шинжилгээний хувь дээр бол энэ суурь навж үзэхгүй бол би ганцхан тоолье. 2009 онд дундад цалин хөлс орлого 400 одоо доллар хавцаа байсан байна. Одоо энэ жилийн хувьд одоо сая 590,000 төгрөг гэж байна шүү дээ. Энд чи одоо үндсэндээ нэг 500 доллар хөхгүй 400 одоо 70-80 доллар л байна шүү дээ. 10 жилийн хугацаанд 80 долллараар дундад цалин өссөн байна шүү дээ. Тэгэхээр монголчуудын нөгөө нэг ингээд энэ их орондоо сайхан хөдөлмөлөө те сайхан ажиллая гэж хүмүүс ярьж байгаа. Тэгэхээр энэ дээр нөгөө ихтгэл төршөхгүй хөдөлмөр чи өөрө урамшуулагдах хэрэгтэй байх хэвээр. Тийм учраас энд юу харагдах вэ гэхээр ерөөсөө гол гогцоо нь манад нийгмийн баялагын шударга ус хуваарлт байна. Тэр юнки сайдын хэлжсэн тэр нэг ихтгэл дээр нэг тоо их анхаарал татчихсан л да. Нийт монгол усад байж байгаа одоо хадгаламж ихээр нэг 28-30 гаруй их найт төгрөг байна. Хадгаламж шүү дээ. Тэрний 75 орчим хувийг нийт хадгаламж эзэмшигчдийн 3% нь эзэмшиж байна. Тэгэхээр энэ асар их явдлын ялгыг харагдуулж байгаа үү? Уул нь бол 75% нь нийт хадгаламж эзэмшигчдийн 97% нь эзэмшиж байсан бол тээ. Бас байж болох тоо тийм үү? Гэтэл харамсалтай нь ийм зөв энийг яагаад гэхээр олон ус гаргадаг тоо л доо. Нийт хадгаламжийг буюу хөрөнгөийг хэн эзэмшээд байна вэ гэж.
За нөгөө талаар цаашдаа яах вэ гэж ядуурлын төвшин 27.8 орчим хувьтай байсан. Бас төдийлөн буурж өгөхгүй шалтгаан бол байна. Тэгэхээр чанартай ажлын байр хэрэгтэй байна. Яг үнийг хэлэхэд одоо өнөөдөр Монгол улсад Монголын залуучуудын дунд цалин хөлс орлогыг нэг $1,000 хавцаа болгоод тэр нэг 3 сая 500 орчим мянган төгрөг штэ. Тийм байх юм бол нэг хүмүүс нэг тогтмол сууршилтай ажилдаа хариуцлагатай илүү дотор юм санаа зовхгүй тийм үү. Өөрөө одоо бүтээн хэмжээ одоо өндөр а нөгөө талаар тогтмол сууршилтай эргээд улсад орж ирэх нөгөө нийгмийн даатгалын татвар, хүн амын орлогын халам татвар, нөгөө хотгоо үйлчлэхний байгууллагуудад бүтээгдэхүүн үйлчлэхэнд борлогддог ч гэдэм юм үү, тийм учраас бидний дотоодын бүтээгдэхүүн өсгөх үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжих. Сүүлийн одоо 30 жилийн хугацаанд маш их олон сан бий болсон байна л. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжүүлнийг дайгуу юм шүү дээ. Харамсалтай жижиг дунд үйлдвэрлэл төдийлөн сайн өсөөгүй, тэр мөнгө дандаа ихэнх нь зориултын босоор явсан, айлгал хэл ахуулт явсан, дундаас нь цавчаагаар явсан. Үүний үр дүн сая хил хаагдсан манай Монгол улс бол шүднийхээ чигчлэрийг үйлдвэрлэж чадахгүй, хогийн шүрээ үйлдвэрлэж чадахгүй хэмжээнд болцсон байлаа шүү дээ. Тийм учраас үйлдвэрчний явлын байгуулга бол зөвхөн цалин хөөс нэмүүлээд ингээд бидний тавьж байгаа шаардлагууд маань тодорхой үр дүнд хүрч байгаа. Бидний нийгмийг тэнцвэржүүлэгч одоо бас томоохон одоо байгуулгын хувьд бол бид нар энэ нийгмийн даатгалын асуудал, эрүүл мэндийн даатгалын асуудал, хөдөлмөрийн үнэлэмжийг ядаргаатай юм шиг дахин дахин яриад идэг гэж магадгүй л дээ. Тэгэхээр энэ хүмүүс чинь өөртөө гэж туу хоолой илэрхийлж байхгүй бол тодорхой шийдвэр гаргах төвчний хөнд ялзрал бий болно. Хард хэрэгтийн хад туулаг сая зөвлөлтөд санал асуулгын үр дүнд нийт одоо санал өгсөн иргэдийн бараг 70% нь бол Монгол улсад хөдөлмөрийн үнэлэмж бол үнэхээр бодтоор үнэлэгдэхгүй байна. Ажил амьдралын юм наад зах нь хэрэгцээг авч явахд хангахдаггүй байна. Тийм учраас ямар нэгэн байдлаар хад гадаад руу яваад дууслаа. Хөдөөний малч зүрт хадгашаа гараад явлаа. Малаа хаяад явж байна. Багш нар, эмч нар хаяад явж байна. Нөгөө сувлэгч нар игээд дэлхийн нийтэд ирэл татцсан байж байгаа хүмүүс гадаад руу гараад дууслаа. Тэгэхээр Монголд хин ажил хөдөлмөр их л. Энэ үүгээр ихэд үндэсний аюулгүй байдал гэж ярих юм бол хүний нөөцийн үндэсний одоо аюулгүй байдлын төвшөнд хүрчнэ. Бид нар чинь дайнт тулаантай улс биш шүү дээ. Тэгэхээр яагаад залуучууд нэгээд гадагшаад өрөөд байгаа юм бэ, тийм үү? Тийм учраас бидний хувьд яах вэ гэхээр одооноос ахуулаад энэ зүйлээ засъя. А засгийн газар бүх зүйлийг хийж чадахгүй нь ойлгомжтой. Ховын өвчлөл маань ч гэсэн одоо ер нь хүний нөөц олдохгүй нь яах вэ гэдэг энэ дээр бүр толгойгоо ашлахаа сууж байна. Төрийн албанд ажилхан олдохгүй болоод эхэлж байж байна. Тийм учраас бидний хувьд хөгжлийнхаа загварыг энэ байгалийн баялгаа юугаар дамжуулж болох юм бэ? Халамжаар тараах юм уу? Хөдөлмөрийн хөлснийх нь одоо урамшилтад таньцгаа. Ихэнх орнууд бол энэ байгалийнхаа баялаг болон дотоод төр бүтээгдэхүүнийхээ эдийн засгийнхаа хүртээмжийг хөдөлмөрийн хөлсөөр дамжуулж урамшуулах ийм аргаар дамжуулсан орнууд бол илүү хөгжиж явдаг. За манай улсад бол зөвхөн харамсалтай бас яг хөө байгалийн баялагын одоо тодорхой хүүхдийн мөнгнөөс ахлах хүртэж байгаа зүйл байгаа. Гэхдээ өнөөдөр энэ хүүхдийн мөнгөөр амьдарч байгаа олон айлууд бас байна шүү дээ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд байж байна. Хүүхдийн одоо амьдрах үнэхээр одоо хүүхдтэй хараад гэртээ байдаг. Зөвхөн хүүхдийнхээ мөнгнөөс өөр орлогогүй, нийгмийн даатгал төлдөггүй тий. Тийм учраас нийгмийн эмзэг хэсгээ бол одоо харж үзэх халамжаа нь бол одоо нэг хэсэг. А нөгөө талаар өнөөдөр сургууль төгсөж байгаа залуучууд маань, өнөөдөр одоо хөдөлмөрийн зах зээлд гарч байгаа залуучууд маань ямархуу цалин хөлстэй байх вэ гэдэг дээр бол хүмүүсийн сэтгэлгээ ч хөөр болж. Саяхан бидний хийсэн нэг юм судалгаагаар, тандалт судалгаагаар амрагдсан залуучуудын 60% нь ямар нэгэн боломж олдох юм бол гадаад руу гарна гэдэг. Ийм одоо судалгааны хариу өгч юм л та. Тэр нь яах гэж байгаа хэрэг одоо нэгдүгээр сурна гэхээс өөр ажил хөдөлмөр хийнэ гэсэн үг баг. Өөрөөр хэлбэл ажил хөдөлмөр эхэлж байгаа залуучуудын одоо дийлэх бас маш өндөр таа байгааз ямар нэгэн боломж байвал илүү өндөр үнэлэмжтэй газар очиж одоо ажил хөдөлмөр эхэлнэ гэж байгаа. Тийм учраас бид нар энэ эдийн засгийг хөгжүүлээ, төрөлжүүлээ, үндэсний үйлдвэрлэлийн факторуудаа хөгжүүлээ гэж байгаа нөхцөлд бол ажиллах хүчнийхээ ур чадварыг нэгдүгээр сайжруулах, бүтээмжийг өсгөх, цалин хөлсөө нэмэгдүүлэх. За тэгээд яг үнийг хэлэхэд чиний төрөний асуудаг асуултыг бол манай улс төрчнөр зарим нэгэн цалин нэмэх сонирхолтой хүмүүсийн мөнхийн одоо зохиосон онл гэх нь хаашаа. Цалин нэмчихээр л одоо ерөөсөө бүх зүйл болохоо байчдаг гэж юм. Одоо инфляцийн сүүлийн 2 жил бараг 27.8% өсчлөө шттэ. Тэгэхээр цалин хөлс орлогыг бол одоо энэ хэмжээнд хүртэл нэмэгдүүлэхгүй бол 4 жил авч ирсэн цалин маань 27.8. 2 жилийн өмнө авч ирсэн цалин маань 25.67% одоо ингээд унцлаа л гэсэн үг байхгүй. За энэ төрөд бидний ярилцлага өндөрлж байна. Хөрлөгийн хүлээ авч оролцож бас мэдээлэл өгч санал бодлоо олцсон танд баярлалаа. За баярлалаа. За хариуцлагатай нийгмийн төлөө ярилцлагын нэвтрүүлэг энэ төрөд өндөрлөж байна. Өнөөдрийн маань нэвтрүүлэгт Монголын үйлдвэрчний нийгмийн холбооны ерөнхийлөгч Эрдэнэ Нот оролцлоо. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяр та үзэгчтэй.